Гоёшин нана гоё ухтарэ гэж хүсээд тэгээд дөрөв тоолаа. Би дуусах юм. Үгүй ээ хэвчлээ дуусах юм. Дуусах гэж хүсээд нэгтэй нэгтэй дуусах. Гэхдээ нэгтрүүлгээд дуусах. Хоёр сарын 14-нийх чи 11 сард байдаг гэсэн. 11 сарын хилэнцээ ортын чи 2 сарын 14-нийг нэг хүүхд төрүүлээд хоёр хүүхд төрүүлээд гурван хүүхд төрүүлээд гэх юм. Чи сая 3 сарын 7 гэсэн мэт те. Чи 3 сарын 7-ны хас те. Тэгэхээр чи яг 12 сарын 30-ны. Тийм шүү. Тэ? Тийм шүү. Ийм хэрэг үсэт байгаа шүү. Сэмэтано. За ингээд Wings Club нэвтрүүлгийн маань гоё дараагийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээд гоё удахгүй шинэ жил болох гэж байгаа учраас бид тав ингэж хөтөлсөн байна. Бүгдэнд нь удахгүй болох гэж шинэ жилийн минь төргий. Уус нэг гадуур нэг шинэ жилийн уур амьсгал ороод хаа сайн нэг юм бэлэнгүүт л шинэ жил доо яваад амьсгалтай байна. Тэгээд бичлэг үзсэн чинь бас би тав ингэж сууж байна. Тэгээд одоо Wings Club нэвтрүүлгээ бидэд өмнө буудаа гээд дэлгүүрийн одоо гоё локейшн хийдэг гэсэн бол одоо болохоор талбай хой талд байдаг Флора цэцгийн дэлгүүрийн хоёр дахь төвд байдаг шинээр нэгдсэн юм Байцгээд амар хөөрхөн кофе шоп бага. Тэгээд тэндээс бид тав хурж ийна. За. Одоо 7 юу? 7 дугаар бид нараа яг энэ ондоо Софи брэндтэй хамтраад, эмчтэйгээ хамтраад 7 дугаарыг яг үзэгч та нартай хүргэсэн байна. Тэгээд ер нь 7 сэдвэр ер нь бол ярилцсан гэсэн үг. Тэгээд анх ингэж хөнгөй хэлж байгаа сүлжээ бүгд нэг хөөх хөндөрсөн шүү дээ. Одоо бол ингэж те бас нэг жоохон нэг ярьсаг яах вэ? Ирсэн нэг тийм зочроо бочроо байхгүй шүү дээ. Тийм. Тэгсэн байна. Тэгээд өөрийнхөө талаар ингэж 7 төрлийн мэдлэгтэй боллоо. Ирсэн өөрөө өөрсдийг мэдтгэв байсан биз дээ хэлээ чи. Тэгэл өө би тэгдэг байсан юм уу? Ингиж болตก байсан юм уу гэсэн тийм. Тэгээд бид нартай ч гэсэн хамт яг нэвтрүүлэг үзэж байгаа үзэгчд маань а бас яг маш олон мэдээлэл ер нь бол яг бид таваас шашин эмчээс маань ер нь авсан байх гэж бодож байна. Тэгээд тэгээ яг юу ойлгов тэгээд 7 нугаар яг одоо хамгийн ингээд нэг юм өөр яг ийм юм байсан юм уу гэдэг нэг огт мэдтгүй ч юм уус л ингээд өөрөөр боддог гэж жаад яг мэддэг өс юм байна уу? Яг хөөх юм заа. Ондрал яг хөөх юм бид юм уу гэж ингэж бодсон тийм юу байсан. Нөгөө Нөгөө Амбас. Яг ээлж авч байгаа. Тэгээд одоо яаж юм бол надад ч ихсэн амир гэдэг. Тэгээд бас нэг бас их мэдгүй хүмүүсийн ярианаас л ингэ сонсож байгаа л тий. Би өннөө л хэлээ тийм битүүлээдэг гэж бодсон байсан. Чи хүн хүний онцлогоос шалтгаалаад өөрөөсөн. Тэгээд өөрийнхөө хөлөө. Аа, битүү ээж болох уу? Үгүй. Битүү ээж болох уу? Аа, болно болно нүуний. Биний юм гарахгүй тий. Тэгмээр мэдгэлц гэдэг. Тэгээд бас нөгөө нэг анхны бэлгийн харилцаанд ороход заавал тус гарах албатай биш. Нөгөө хүнээсээ шалтгаалаад тус гарч болно, тус гарахгүй байж болно гэдэг. Тэр талаар бас би их тийм гэж хэлсэн. Анх сонсоод ингээл аа гэж сонсоод за ийм юм дээр анхаарч бол тээ болох юм байна. Өөрийнхөө ингээл халаас дэмжих юм байна. Тэгэл дараагийн зугаартаа ингээл сонгол. Тэгэхээр аа одоо дүрдөөсөө цааштай одоо дахиад бас юу ч сонсож магадгүй. Одоо яг үдийг хүртэл яг энэ 7 дугаар нь бас юу ч хийсэн юм биш. Цааштай бас нэг юу ч өгсөн юм биш. Энэ бүхэн зөвөр трейлер эсвэл бид тэм ингээд нархлахын дотондаа л өдөр болгондаа өөрийгөө хайрлаа л ингээл сайн ата нэг нэг юу талагаа дэмжээл ингээл алхам тутад татнаа л юм бодолтой байхгүй бол тэгээд бүгд нэг алдсан шүү. Бид нэр чи одоо ингээл дөнгөж өсөн насны юм бол хүмүүстүүдэд илүү ингээл зориулсан мэдээллүүд залаа данаа залуу хүмүүстүүдэд хийж байгаа шті. Тэнгүүт ингээд магадгүй зүгээр ингээл тий хүүхд мөхдтэй болоод ирэнгүү дахиад бөө асуудал бөө одоо ингээл нэг юм байдаг. Нэг хүүхд төрүүлээд хоёр хүүхд төрүүлээд гурван хүүхд төрүүлээд нэгтгтэр нь яд хоёрцот ингээд гуравцот нь яд гоо. Хэл төрөлтийн процесс жирэмслэх процесс энэ гэж цаашаа ингээл явж хөхтэй тий. Тэр багтай минь хамтаа гараа. Гаднаас орж ирж байгаа нэм бактериас хамгаалж байгаа үүрэгтэй эрхтэн байдгаа гэдгийг сонссон надад амар баяртай байсан. Ингээд эрхтэн хүнд ингээд нөгөө нэг эмгтэй хүнний одоо нэг тавигдах шалгуур биш. Бидний биеийг одоо харилж байгаа, бидний биеийг хамгаалж байгаа эрхтэн байсан байх штэ гэдгийг мэдэх нь надад амар гоё байсан. Бахархал. Тэнд нь амар гоё байсан. Надад
зөндөл юм ойлгосон л доо шууд ингээ хилээд гой ухаантай ингээ хэлчих шууд. Ааха. Ямар ч хэлээс ойлгоцсон байгаа хүн юм асуухад өөрөө өөрийнхөө хэмжээнд бол хариулчихаар амар юм их мэдлэгтэй асан баха гэж бодож байна. Сайн мэдлэгч юу гэсэн таалан штэ. тэр амир их ингээд яг юм гүн сэтгэл үлдээсэн гэх юм уу. Одоо ингээд тэр бол эмгтэн үнд баг ингээд баг их их эмгтэн үнд тохиолж ирсэн асуудал юм байна шүү дээ. Тэгээ тэрийг яг ингээд яаж давж гарах уу? Тэгээ дэрэс нэг эмгтэнчүүдийн үзлэг байсан. Аа ингээд жишээ нь хүн болгоо айдаг юм хулаад цурхлаад байдаг. Тэгээл тэр мэрийг ингээд сонсоход бол надад болоод бас ингээд юм залуу хүмүүсд бол амир хэрэгтэй зүйл юм болов уу гэж байна. Яха дараа нэг юм дээр тэгэж үзмээр л юм байна. Ахаа ч юм уу те нэг юм асуулт юм юм явуулаад яг ингэ жижиг жижиг хурдуурдаа хариуллаад ингэ явахаар тийм явуулс гоё л нэ. Тэгвэл харж байгаад нэг ахаа төхнэс нь тэмдэг хэлчихсэн дээ ингэ зүгээр таа нэг асууж магадгүй ахаараа төрүүлгээд би та нарыг нэг юм асуух. Гэтэ би нэг яриаг үлтэй зүгээр та нарыг мэдгүүл л гэж. За одоо ингэ шинжил болж байгаа юм чинь 12 сарын 31-нд төрж байгаа хүүхдээ штэ те 31-ний өдөр ингээд төрсөн хүүхдээ шүү дээ төрсөн өдөр нь олж байгаа. Тэр хүүхд хизээ одоо анх би бүрлдэж би болсон бол тийм тэрний талаар мэдв. Хүүхд 10 сарын өмнө зөв үү? 10 сар гитсэндээ 9 10 сар дэйтдик хин 3 3 сар хэвчих юм. 2 сарын 14-нд. Байдгаа түр. Үгүй ээ 2 сарын 14-нийх чинь 11 сар дэйтдик гэсэн юм. 11 сарын хилэнцээ ордныг чинь 2 сарын 14-нийг Тэгэхээр гурван сарын дараа заавал баяр баяр. Аа тэ төрх хугацаа ингэж болдог байхгүй. Одоо жишээлбэл өнөөдөр одоо биний ирсэн гэдэг өдрөө ингэ харчаас сараас нь 3-ыг касаад тэгээд ирсэн өдөр дээр нь 7-ыг нэмэхлээр төрх өдөр нь тооцогдож гаргадаг байхгүй юу? Тэгэхээр хэдийг 3-ыг хассны дараа 12 гэдэг тоо гарч штэ 12 сар гэдэг тоо гарч штэ тий. Тэгэхээр хэдэн сар аж болох вэ? Араа сагаад. Тий, аа тэгэхээр яг нөгөө одоо би жишээлбэл нэг 4-7 хоногт ч юм уу жирэмсэн гэдэг өнөөдөр одоо мэдлээ гэж бодоход би миний сүлийн биений хизээ илээ гэдгийг ингэж бодоод тэгээс сараас нь 3-ыгаа асахлаар 3 сараасаа 3-ыг аслаа 3 ухран гэсэн үг шүү дээ 12 сараас. Тэнгүүд 24-нд хэрэв биений мэрсэн байх юм бол 7-ыг нэмэхлээр 31-н болоод шинэ жилийн өдөр төрнө гэсэн. Одоо нөгөө нэмж хасаад байгаа тоон овуляци явагдсан тоо одоо өдрөө бодоод байна. Сүүлийн биений мара овуляца бодохгүй. Овуляца бодвол бүр толгой төр өвчтэй. Тэгэхээр зүгээр хамгийн сүүлийн биений мэрсэн өдрөө бодоод тэгээс сараас нь 3-ыг хасаад өдөр дээр нь 7-ыг нэмдэг гэсэн. Өөр өөртөө бодосоо. Бүр ингэ бодчихчихсэн. Тэгвэл 31-нд одоо ингэ би болсон хүүхэд 9 сарын 24 25-нд. Аа тий. Гэхдээ хоногоос нь яг нэлээ. За 12 сарын 31-нд сүүлийн биений мэрсэн байлаач тэр хүүхдүүд үл хизээ төрөх үү? Мэрсэн болоод сүүлийн 20 7-ыг хасна гэж лөө. Аа биш ээ. Нөө багштай асуух гэж би хэлдэг юм гэхдээ. Шинхэ өвч юм. Тэгэхээр сараас нь хасаад байгаа нөгөөх нь нэмдэг гэж ажих. Нэг нь хастыг нөгөөх нь нэмдэг. Тэгэхээр 12 сард одоо сүүлийн биний нэмсэн чинь сараас нь 3-ыг хасхлаар 9 сар болгоод 3 сараа хойш ухарч байгаа. Тэнгүүд 31-нд биний мэрсэн чинь тэрэн дээр 7 хоногийн нэмэхлээр хэд гарах уу? 7. 7 тий. Тийм. Тэгэхээр хэзээ авах уу? 7 хоног. Тэгэхээр хэзээ авах уу? Тэгээд болсон юм шиг. 9 сарын дотор. Тэгэхээр 10 сарын 7-нд болно гэсэн үг. Яа тэлээ тэр чинь ингээд 31 гэдэг чинь өөрөө 1 сар бүтэн өнгөрч байгаа учраас дараа нь сар шилж байна. Энэ уучлаарай математик багш. Тэгэхээр би одоо ингээд 5 сарын 20 төрсөн аахгүй юу? Тэгэхээр миний үүссэн өдөр юу гэсэн үг вэ те? 8 сар. 8 сарын 13 гэсэн үг. Тий. 13 ахаа зөв. За дэжээ би яг хэзээ үүссэн юм бэ? 8 сарын 13 зөв үү? Би яг миний анааг олдох тэр үений биний чамгийн зүйл хэзээ юм бэ? Тэгэхлээр 100 амирх нөгөө ер нь хүмүүс аягч ирэмсэлдэг байхгүй бас.
зунд чинь ингээ хүн гоё амран тий ажил хийдэг хүмүүс одоо ингээ амралтаа аваад төдөө гадаа цугаалаад нэг юм тэр үед хүмүүсээс аяг хэрэгсэлтэй. Тэгэхлээр тэр хүмүүсд ерөнхийдөө дандаа хизээ төрөн гэсэн үг үү? Та нар үүж очив. Хавтар хэм биш тий. Тий, хавтар төрөх хэрэг байгаа. Тий, би бол зунэл хүмүүс юм. Тий. Чисээ 3 сарын 7 гэсэн мэт тий. Чи 3 сарын 7-ны хас тий. Тэгэхээр чи яг 12 сарын 30 юм. Тий биш. Тийм. Тэр яг гороос өндлөө мөн үү? Тэр чи 6 сарын 1. Чи хүүхдийн баяр ээ. Хүүхдийн шинэ жил байш юм байна. Ямар нэгэн баярын хүүхдээс юм шүү дээ. Агийн хүүхдээ. Чи дээ баяр баяраар өссөн болчих. Сайн нүний 100 ингээд амьрч ирэнцэлтэй гэсэн чинь өөр ингээд бас тийм өдрүүдээ баярын өдөр ч юм уу. Байш тийм хүүхдийн баяр байна. Байш тийм. Байш тийм бас. Гэдэг нь Мартин ан бэн. 6 сар байна. Цагаас аргаж хэлэхгүй байна. Наад миш том ямралт байна. Байна, байна, байна. 3 4 хоног ямрлаа. Сайн амарч байгаа байлгүй юу? Аа, бас одоо үзэж байгаа үзэгчд маань бас аяг олон мэдээлэл авсан байх гэж найдаж дээ. Тэгээд энэ олон гоё мэдээллүүдийг бид дөрөвт болон үзэгчдэд маань зааж өгсөн юм чтэй баярлаа. Бияс нэг яг 7 одоо ингээд 7 дахь дугаар энэ шиг ингээд бодлоход ер нь эмгтэй хүн юм өөрийн гэсэн яг нэг юм эмгтэйчүүдийн эмчтэй байх хэрэгтэй гэдэг юм байна гэж ер нь амар сайн ойлгосон. Тэгээд хэрэв та нар бас сурмаа эмчтэй уулзах гэх юм бол АСЭ гэдэг эмчлэгийн хаяг байгаа. Тэгээд тэрнээс ингээд холбогдоод эсвэл ингээд сошиалар ч юм уу бас холбогдоод дугаарыг ингээд аваад уулзах болно. Тэгээд ер нь бол эмгтэй хүн яг өөрөө өөртөө л ингээд гоё арчаатай өөр өөрийгөө хайрладаг байхын тулд бас нэг өөрийн гэсэн эмгтээчүүдийн эмгэлтэй эмчтэй байсан нь бас зөв юм байна гэж амар ойлгосон. Тэгээд сайн уу яг эмчт гэсэндээр заримдаа ингээд одоо өөртөө тохиолдож байгаа юм аа найзуудтай ярихаас ч юм уу эсвэл одоо ээжтэй ярилцахаас ингээд хчмэр ч юм уу тий. Тэгсээр яг яаж тэрний шийдлээ гаргахаа мэдэхгүй тийм тохиолдолд бол яг нөгөө эмчтэй яг үннээ хэлээд ингээд ярилцах юм бол эмч хүн гэдэг чинь нөгөө үйлчлэгч байгаа нууцыг бол заавал нөгөө хадгалах хэрэгтэй байдаг. Тийм байдаг учраас ингээд итгээд ярьсан юм нь одоо буцаад өөр нэг газар ч юм уу эсвэл би одоо тэр эмчийг эргүүлээд өөр хүнд хэлэх тийм юм байдаг учраас яг хамгийн ихтэйлтэй тэгээд яг одоо нөгөө сурсан юмаа яг зөвөр ингээд одоо юу гэх юм үйлчлэгээ өгүүлэх боломжтой яг тийм учраас эмчтэй л ер нь бол итгэж юмаа ярьж хоорондоо шийдэж байгаарэ октод манд айгүйх одоо ингээд өөрт нь тохиолцсон хэцүү юм ч юм уу ингээд юмаа ярьхлаа дандаа ингээд найзуудтайгаа хоорондоо ярилцдаг штэ тий тэгэнгүй сая ингээд бид нар ингээд энэ 7 дугаар бэлтгэхэд зарим нэг мэдхгүй юм уу бас авих гарч ажт эргэлзээтэй юм байна тэгэнгүүт нөгөө мэдхгүй найзуудтай зөвлөхдөө бас л мэдхгүй мэдээлэл өгчдөө тэг ингээд хоорондоо ингээд ярилцсан асуудлаа ингээд буруу шийдэд яваадддаг тэгэхээр өрөөсөө ингээд эмгэлтэж өгдөө юм ч гэдэг чинь нэг тийм амар айхаар ч юм уу те гадаа сонтол нар айхгүй байл те тэгэхээр жоохон айхаа тэгэхээр яг тийм эмчтэй ингээд болоорой заавал одоо над дээр биштэй өөр газар ч гэсэн ингээд яг өөрийн гэсэн эмчтэй болоо тэрнээ ингээд ихгээд байх юм яриад тэгээрэй л гэж хүсье да. Одооноос би таа гавсаа гэж ярихгүй. Тэгээд ер нь бас ингээд одоо бид нэр яг юм залуу охтууд өсвөр насны охтуудтай яг зориулж энэ хөтөлбөрийг бэлтгэдэг. Тэгээд бас ингээд найз охны ойлгох гэж байгаа магадгүй найз залууч байж болно. Тийм хүмүүс ч гэсэн ингээд яг энэ хөтөлбөрийг үдэд амирх юм ойлгосон байх. Тэгээд хамгийн гол нь бас энэ хөтөлбөрийг хийхэд одоо ингээд яг бид нарыг ингээд тусалцаа үзүүлээд бидний гэвэнт гэсэн Софи брэндээс маш их баярлаа. Тэгээд 7 дугаар гарна гэдэг чинь өөрөө бас ингээд бид нар нийгмийн ярилцлахаа хүрээнд амир ингээд том мэдээллүүдийг одоо ингээд мэдлэгийг бас хүмүүст ингээд өнгөө төгөөж байгаа гэсэн үг шүү. Тэгэхээр таад маань бас гоё
шийдлээд өгөөрэй. Бидний га гинжээрээ. Тийм ээ. Шинэ ах чинь да. За тэгээд та бүхтэнд гоё шинэ оно гоё ухтаарэ гэж хүсэд. Тэгээд дөрөв тавлаа. Юу дуусах юм. Үгүй нэгтгэлгээ дуусгах юм. Дуусгах гэж хүсэд. Хүмүүс тайлсан байгаа гэж хүсэд. Гэхдээ гээд нэгтгэлгээ дуусгах. Зоо бэлдсэн юм. Тэгээд цааш тач гэсэн нэвтрүүлгээ би тав хийсээр хаолн тэгээд үзэгчд маань бас дандаа хандаарэ. Тэгээд гоё шинэ оноо гоё ухтаарэ. Зөндөө олон мэдээлэл хүргэсэн байх гэж найдаж байна. Тэгээд 2023 онд эргээд бүгд аз жаргалтайгаар уулзъя. Баярлалаа. Баярлалаа. Шинэ мэнд. Өвлийн үгэн дөрөв бугнаас. Ой. Ой. Энэ сочи. Чи энэ шинэ чинь дараа. Баярлалаа. Баярлалаа.